За, юуны өмнө энэ танхимд, энэ номын нээлтэнд хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ өдрийн гэгээн мэндийг хүргье. За, өнөөдөр би та бүхэндээ манлайл судлал, Чингис хааны манлайл квант мөн чанар номынхоо одоо нээлтийг танилцуулах гэж байна. Тэгээ манай Эрдэмтдийн зөвлөлийн дарга Бүрэлбаатар маань сая ер нь манай академийн хийж ирсэн олон ажлын маш товчхон одоо хувийг танилцууллаа. За, энэ дотроос би өнөөдөр Чингис хааны хаантай холбоотой судалгаа хийж ном бүтээл туурвсан 3 дахь бүтээлээ та бүхэн танилцуулах гэж байна. Нэгдүгээрх нь 2009 онд хэвлэж гаргасан Чингис хааны гэгэрэл гэдэг ном байна. За, энэ 2009 онд гаргаад дүүрийн театрт нээлттэй хийжсэн, зарим хүн мэдж байгаа байх. За, энэ номонд бол ерөнхийдөө Чингис хааны энэ оюун санаа, уураг тарих, оюун ухаан, оюун санаа, ухамсар, сэтгэхүйд ер нь ямар байсан юм бол гэдгийг ингэж тандан судалж бичсэн. За, мэдээж хэн оюун санааны хувьд хүчрхэг байна. Тэр ихийг бүтээдэг, хүчрхэг оршдог. Энийг бид нар өнөөдрийн амьдралаас ч харж байгаа. Хятадыг хар, Америкийг хар. Дэлхийд 1 2 дугаар эдийн засагтай Америк, Хятад гэхэд бол одоо шинжлэх ухааны технологийн хамгийн өндөр, эднэр технологиор уралдаж байна. Өнөөдөр сансрын технологиор бүрч уралдаж байна. Оросыг хар, ямар хүчрхэг улс илээ. Ингээд ярихаар хэн оюун санаа хүчрхэг байна. Тэр бол одоо их үйлийг бүтээж хөгжингүй хүчрхэг оршиж байна гэдгийг бид нар харж байгаа. Тэгэхээр тэр хүн бол энэ хоосон тархин хоосон байгаагүй гэж би бол итгэдэг. Тийм ч учраас тэр хүний энэ оюун санаа, ой бэлэгт нь юу байсан юм бэ гэдгийг одоо сурвалжилж бичсэн байгаа. Тэгээд чин гихтэл одоо байгалийн оршихуун мөнхийн үннийг таньсан. Тэр мөнхийн үннийг чин гэж нэрлэдэг юм байна. Чин үнэн гэж нэрлэдэг юм байна. Тэрийг таниад чин цолоо авсан. Дараа нь тэр чин үннээ их засаг, нүүдлийн соёл, их Монгол болгож хэрэгжүүлээд гис цолоо авсан. Одоогийн доктор, профессор гэдэг шиг. За, дээр нь Чингис хааны өөрийнх нь сургаалын товчон дотор байж байгаа хам хагдсан олноо хамтдагж ис чадваас хаан хэмээхэн хэрэг юм. Энэлсэн олноо энэрч ис чадваас эзэн хэмээхэн хэрэг юм. Эндээс зүгээр хаан, эзэн гэдэг хоёр үг цол гэдэг нь харагдчих. Эрдмийнх нь цол, гэгээрлийнх нь цол гэдэг нь харагдав. Ингээд эзэн Чингис хаан гэдэг нэр чинь зүгээр нэг эрх мэдэлтэй хүнийг нэрлэсэн нэр биш. Тэр хүний эзэмшсэн эрдэм мэдлэг, оюун ухамсар, гэгээрлийнх нь, боловсролынх нь цол байжээ л гэж ухаарагдсан. За, дараа нь 23 онд Чингис хааны нээсэн бүх юмны онол гэдэг энэ номыг бичиж гаргасан. За, Чингис хаан байгалийн оршихуй мөнхийн үнэн, мөнх тэнгэрийг, мөнхийн ертөнцийг таниад түүнийг тодорхойлдог уялгын онолыг нээгээд нээсэн байгаа. Тэгээд тэрнийг одоо квант физикийн онолтой харьцуулсан судалгаа хийж, физикийн шинжлэх ухааны сүүлийн 120 20 жил нээж чадахгүй гацчаад байгаа тэр онол бол энэ уялгын онол юм байна гэж ингэж би бол хувь физикчийн хувьас ингэж үзэж байгаа. Тэр үзлээ энэ номоор илэрхийлсэн. За, дараа нь Чингис хааны манлайл квант мөн чанар гэдэг. Чингис хааны удирдлагын үйл ажиллагаа, манлайлал, энэ бүхнийг одоо манлайлал онолынх нь онол арга зүгээр нь манлайл судлалынх нь онол арга зүгээр судлаад, за, ингээд өөрийн дүгнэлтээ хийгээд гаргаж ирсэн юм ном байгаамаа. Ингээд Чингис хааны та холбоотой 3 дахь том бүтээлээ та бүхэнд өнөөдөр танилцуулж байна. Юуны өмнө Чингис хаан манлайлагч мөн үү гэдэг асуудал. Мөн бишийн тодорхойлж цаашаа юм ярина. Тэгэхээр эхлээд Чингис хаан манлайлагч муу юм уу, гүм үү? За, энийг тодорхойлохын тулд би Монголын нууц товчооны бүх одоо зүйл дотор байгаа манлайлалтай холбоотой энэ үг хэллэг ойлголтуудыг ингээд төвөрлсөн. Тэгээд төвөрлээд гаргахад нийт одоо энэ давтамжаар нь би давтамжаар нь ингээд гаргасан. Ингээд хамгийн их давтамж 30 гээл ингээд доошоо явж байгаа. За, ингээд нийт 48 үзүүлэлт гарч ирсэн. За, энийг менежментийн шинжлэх ухаан, манлайл судлалын энэ граундут онлын арга зүгээр задлан шинжилээд, за, ингээд эндээсээ юу гаргаж ирсэн гэхээр Чингис хааныхаа манлайллыг тодорхойлж байгаа хамгийн гол одоо 6 шинжийг тодорхойлж гаргаж ирсэн. Өөрөөр хэлбэл Чингис хааны манлайллын загварыг гаргаж ирсэн. Эспер гэж загвар гарч ирсэн. За энийг манлайллын эрдэмтийн одоо онлоо боловсруулсан онлын 6 Е загвартай харьцуулсан. За энэ өнгөөр тэмдэглэсэн хэсгүүд нь давхцаж байгаа. Харин тэр улаанаар тэмдэглэсэн хэсгүүд нь ялгаатай байна. За тэгээ энэ ялгаатайг нь хараараа. Бусдыг сонсох, хамтрах, ив ийг сахих, харизм, сэтгэл татах, урамшуулах. Тэгээд мөнх тэнгэр шүтлэг, сүнслэг байдал гэдэг. Ерөнхийдөө ийм оюун сэтгэлтэй холбоотой оюун санааны зүйлс ингээд гараад ирсэн. За дараа нь энийг гадаадын эрдэмтэн мэргэд, гадаадын одоо судалгааны томоохон судалгааны байгууллагуудын судалгааны үр дүнтэй харьцуулсан. За мөн өнгөөр тэмдэглэсэн хэсэг нь ижилхэн байгаа. Улаанаар тэмдэглэсэн хэсгүүд нь ялгаатай байгаа. За ингээд харахаар стратегийг алсын хараа, нөхцөл байдлыг зөв үнэлэх. За мөн харизм, урамшуулал, сэтгэл татах үйл явц. За тэгээд мөнх тэнгэрт итгэх сүнслэг байдал гэдэг. Бас л сэтгэл оюун, оюун санаа харилцаа, энэ оюун санаатай холбоотой үзүүлэлтээр ялгаатай байсан. За дараа нь Монголын одоо нэр хүндтэй том эрдэмтдийн судалгааны үр дүнтэй харьцуулсан. За энд сууж байгаа манай академич миний багш одоо Дорж байна. Мөн академич Наран Гэрэл багш байна. Мөн доктор профессор Лаашид багш байна. Мөн энд сууж байгаа шинжлэх ухааны доктор профессор Батрул багш маань байна. Гэт ийм нэр хүндтэй эрдэмтдийнхээ судалсан үр дүнг одоо нэгтгэхэд тэрнтэйгээ харьцуулсан. За ингээд үзэхээр мөн өнгөөр тэмдэглэсэн хэсэг нь давхцаж байгаа, улаанаар тэмдэглэсэн хэсэг нь ялгаатай байгаа. Энэ ингээд харахаар зэрэг дахиад нөгөө харизм, дахиад урамшуул, сэтгэл татал, тэгээд мөнх тэнгэр сүнслэг байдал гэдэг ингээ гараад ирсэн. За ингээд нууц товчооны анхдагч их сурвалжийн судалгаа хийгээд түүнийг дотоодын эрдэмтэд, гадаадын эрдэмтэд манлай судлалын яг онлын эрдэмтийн загваруудтай харьцуулаад за ерөнхийдөө л оюун санааны үзүүлэлтүүдээр за тэр хүнтэй харилцах, тэр инновац хэрэгжүүлэх юм шиг бусад юм нь адилхан байна. Гэтэл оюун санааны үзүүлэлтүүдээр илүү байгаа нь харагдаад байна. За ингээд саяын нууц товчооны судалгаа, гадаад эрдэмтдийн судалгаа, дотоод эрдэмтдийн судалгаануудад олон давтамжтай нэрлэгдсэн шинжүүдийг ялгаж аваад за тэр хоёр дахь блоконд байж нь харагдаж байна. Тэрийг орчин үеийн манлайлагчийн шинжүүдтэй харьцуулсан. Харьцуулаад мөн өнгөөр тэмдэглэсэн хэсэг нь таарч байгаа. Улаанаар тэмдэглэсэн хэсгүүд нь ялгаатай байна. За дахиад харна итгэлцэл, оюуны хөгжил, манлайлал, сэтгэл зүй, сэтгэл хөдлөл, сүнслэг байдал. Бас л оюун санааны үзүүлэлтүүдээр ялгаатай гараад ирсэн. За дараа нь манлайллын шалгуур гэж 18 шалгуур байдаг. Тэрийг Харвард их сургуулийн эрдэмтэн Даниэл Гоулман тэргүүтээ эрдэмтийн баг боловсруулсан байна. Тэр 18 шалгууртай харьцуулсан. Дахиад л одоо өнгөөр тэмдэглэсэн хэсгүүд нь давхцаад улаанаар тэмдэглэсэн хэсгүүд нь ялгаатай харагдаж байна. За тэгэл энэ арда ёс суртахуун, итгэлцэл, оюуны хөгжил, манлайлал, сүнслэг байдал гэх. Дахиад ийм үзүүлэлтүүд гараад ирсэн. За энэ бүхнээс би юу гэж үзсэн гэхээр дүгнсэн гэхээр за ерөөсөө энэ Чингис хааны манлайл оюун санаатай их холбогдож байна. Оюун санааны талдаа их илүү байна. Жин дарж байна. Ингэж ойлгоод манлайллынхаа хэв маягуу дотор байгаа оюун санааны манлайллыг харьцуулсан. Тэгээд ерөнхийдөө энэ хүн чинь одоо за эндээс юу харагдсан гэхээр Харвард их сургуулийн эрдэмтдийн тодорхойлсон 18 шалгуурын дагуу Английн эрдэмтэн Джон Мэн гэж хүн судалгаа хийгээд Чингис хааны манлайллын нууц гэдэг ном бичээ гаргацсан. Тэрэн дотроо юу гэж хэлсэн гэхээр өндөр бүтээмжтэй манлайлагч нар бол 18 шалгуурын 4-ийг л хангадаг. А маш өндөр бүтээмжтэй манлайлагчд бол 18 шалгуурын 6-аас дээшх нь одоо хангадаг. А гэтэл Чингис хаан бол 18 шалгуурын 15-ыг хангачжээ. Энэ бол агуу суут байна гэж ингэж тодорхойлсон байсан. Энийг би тодорхойлоогүй, ингээд энэ эрдэмтэд тодорхойлсон байна. За тэгээд наривчлан судалгаа хийгээд, наривчлан задлан шинжилгээ хийгээд тэндээсээ ингээд юмнуудаа хараад ингээд явхаар ерөнхийдөө оюун санааны талд гараад за энэ бол энэ шалгууртаа ачилсан үр дүнгээс энэ хүн бол ерөөсөө ийм юуны манлайлагч хүн мөн юм байна. Мөн мөндөө бүр агуу суут хэмжээний манлайлагч юм байна гэдэг эрдэмтдийн дүгнэлт, судалгааны дүгнэлт гарцсан байна. Тэгэхээр энэ бол манлайлагч мөн. За, манлайлагч мөн юм бол одоо энэ хүн манлайлагч бол төлөвшөхөд ер нь юу нөлөөлсөн гэдэг асуудал гарч ирсэн. За, ингээд манлайллах нь одоо нөлөөлсөн хүчин зүйлсийг судалсан. За, энэ Калифорни их сургуулийн профессор Дональд Шоупийн одоо ийм долоон үзүүлэлтээр ер нь үлгэр жишээ манлайлагчид ийм долоон зүйл нөлөөлсөн байдгаа гэж судалгаа хийгээд үр дүнгээд гаргацсан байна. А би энэнийхэн дагуу авч үзсэн. А дараагаар нь энэ өөрийнхөөрөө бас авч үзсэн хоёр дахь хүснэгт. Тэгээ би бол ингээд 5 6 хүчин зүйлээр авч үзсэн. Нөгөө Дональд Шоупих бол 3 нь миний нэг үзүүлэлтэнд багтцсан. За, ингээд 6 үзүүлэлтээр авч үзээд, тэгээд энэ дотор ингээд харахаар, харьцуулахаар зэрэг бас л өнгөөр тэмдэглэснүүд нь таарад, улаанаар тэмдэглэснүүд нь ялгарч байна. За, юу вэ гэсэн чинь өс төрөнсөн үеийн нийгэм улс төрийн нөхцөл байдал. Үндэсний онцлог, мөнх тэнгэршлэг гэж. Ийм юмар ялгаатай байсан. Дахиад оюун санаатай холбоотой хүчин зүйлүүд гараад ирж. За, ингээд Чингис хаанд нөлөөсөн хүчин зүйлсийг би гурван байдлаар авч үзсэн. Эхнийх нь бол таагүй нөхцөл. За, тэр хүн бол эцгээс өнчөө хоцорцсон. Овг ургийнх нь хаяад явчихсан. Өн мал сүрэггүй, он өнгийн загас барьж хоног төөрүүлж байсан ч гэдэг юм ингээд. Дайснууд нь хизээч довтлоод ороод ирж магадгүй. Хизээч баригдаад алагдаж магадгүй, ингээд ядуу зүдүү. За, өнөөдөр манайхан яадаг вүлээ? Гавьяа төгсөнгүү, шагнал өгсөнгүүгээд гудамжинд уйлж яваад нас урсан, амиа алдсан урлагийнхан зөндөө бий. Шагналын төлөө амьдрдаг юм уу? Хүн шагналын төлөө бүтээдэг юм уу? Шагнал хүнд урам өгнө. Манлайллын нэг үндсэн арга нь шагнал мөн. Гэвч эцсийн зорилго биш байхгүй. Тэгэхээр одоо 90-ад оны их үед, нийгмийн ороо босгоо үед тэгж өнгөрсөн, амиа алдсан, амьдралаа өвсөн өчнөөн хүн бий. Өөрөөр хэлбэл, би үйлэх гээд ихээр зовлонгийн дунд, хүнд сорил бэрхшээлийн дунд хүн сэтгэлээр унах, стресстэх, бухимдах, сэтгэл сөрөг сэтгэл хөдлөлүүд илэрдэг. Тэрэндээ хөдлөгдөөд хүн архинд орох, амьдралаа алдах, амнасаа ч алдах асуудлууд байдаг. Гэтэл Чингис хаан тэгээгүй. Тэгж болно шүү дээ энэ хүн. Тэгээгүй. Харин тэн дунд хатуужаад босч ирсэн. Босч ирсэн шалтгаан нь юу байсан гэхээр Харвардын их сургуулийн эрдэмтдийн тогтоосноор сэтгэл хөдлөлийн оюун ухаан гэж юм байдаг. Сэтгэл хөдлөлийн оюун. Сэтгэл хөдлөлөө удирдах чадах оюун ухаан. Эерэгч бай, сөрөгч бай, сэтгэл хөдлөлөө удирдах чадах оюун ухаан. Ялангуяа ийм сөрөг сэтгэл хөдлөлийн үед өөрийгөө удирдах, тэгээд эсрэгээр одоо таагүй байдлыг өөртөө ашигтайгаар эргүүлээд манлайлагч болох маш олон шин чанараа энэ таагүй нөхцлөөс олж авсан. Тэгээд энэ сэтгэл хөдлөлийн оюун ухаанаар өөрийгөө удирдна, хянана, өөрийгөө төлөвшүүл, өөртөө шин шин зан чанаруудыг, ур чадваруудыг төлөвшүүлсэн. За, мэдээж таатай нөхцөл нь түүний үндэстэн угсаат нь удам алтан ураг нь удам гаруулна. Хаан аав, хатан ээж гэдэг ингээд. Тэгээд малчин амьдрал, нүүдлийн соёл, түүнтэй учирсан тэнгэрлэг хувь хүмүүс гээд. Мэдээж эднэр бол сайнаар нөлөөлсөн. Таашгүй тэрийг. За, ингээд эцэст нь нэг юм онцгой нөлөөлсөн байна. Тэр бол мөнх тэнгэршлэг байна гэж би үзсэн. Тэгээд энэ дээр үндэслээд би энэ Чингис хааныг бол ямар хэв шинжийн манлайлагч юм бэ? Хэв шинж гэдэг бол тэр дотор талаас нь авч үзчих. Ингээд би бол Чингис хааныг оюун санааны энэ дотор, манлайллын хэв маягуу дотор оюун санааны манлайлал гэж байж. Тэгээ би оюун санааны манлайлагч юм байна гэж ерөнхийдөө таамаглаа, төсөөлөөд, тэгээд нөгөөдхөө батлахын тулд дахиад судалгаа хийсэн. Тэгээд оюун санааны манлайллыг ярихын тулд spiritual leadership гэж байгаа. Сүнслэг гэж орчуулж бас болох. Гэвч юу эхлээд юу ч гэсэн оюун ухаан, оюун санаа хоёроо ялгая гэд философт байгаа гурван урсгалд оюун ухаан, оюун санаа гэж юу байдгийг, юу гэж тодорхойлсныг ингээ ялгасан. Тэгээ эндээс оюун ухаан гэдэг бол хүний логик, рационал сэтгэлгээний илэрхийл, мэдлэгт хүрэх арга барилыг нэрлэж байгаа. Өөрөөр хэлбэл, оюун ухаан хүний сэтгэн бодох, анализ хийх, логик дүгнэлт хийх чадвар. А тэгвэл оюун санаа нь бол мэдрэмж, итгэл үнэмшил, сэтгэлийн хөдөлгөөн буюу ухамсарын шинжүүдийг багтаасан илүү субъектив шинжтэй гүнзгий ойлголт байсан. Оюун ухаан нь объектив шинжтэй ойлголт, оюун санаа нь субъектив шинжтэй ойлголт. Тэгээ бид нар бол дандаа Хатуу логик, хүйтэн логик барьж явж ирсэн өндөрлөгтөн. Оюун ухаанаас хэтрээгүй, оюун санааг үгүйсгдэг. А тэгээд би олон жил хийсэн судалгаанаас энэ оюун санаа гэдгийг шинжлэх ухаанд бол сэтгэл гэж нэрлэдэг юм байна. Шашинд бол сүнс гэж нэрлэдэг юм байна. Манай тэнгэрийн мэдлэгт бол амин чанар гэж нэрлэдэг юм байна гэдгийг би бас харьцуулсан судалгаар гаргасан. Өнөөдөр энд бүгдийг багтаах боломжгүй. Энийг би бас батлаа гаргасан. Судалгааныхаа үр дүнгээр харуулсан. Ийм байгаа. Тэгэхээр бид нар оюун санааг орхитуулж ирсэн. За, оюун ухаан гэхээр зүгээр тархин дотор ажиллаж байна. Оюун санаа гэхээр тарих, сүнс, сэтгэл хоёр нийлж. Ийм юм гэж ойлгосон. За, ингээд нэгэнт Чингис хааныгаа оюун санааны манлайлагч байж магадгүй гэж таамаглаад харуулах гэж судалгаа хийсэн. Тэгээд Чингис хааны манлайллын нөгөө үндсэн шинжүүдээ энэ оюун санааны манлайлтайгаа харьцуулсан. Оюун санааны манлайллын ерөөсөө үндсэн мөн чанар нь амин сүнс нь сүнслэг байдал. Сүнслэг байдал гэдэг бол шашин биш. Сүнслэг байдал гэдэг бол энд тэр Фрай гэдэг эрдэмтэн тодорхойлсон байна. Чепл гэдэг эрдэмтэн тодорхойлсон байна. Пер Холм гэдэг эрдэмтэн тодорхойлсон байна. Сүнслэг байдал гэдэг бол ердөө хайр инрэл, итгэл найдвар, халамж түшиг, уучлал өршөөл, өгөөмөр байдал. Энэ чанараар магадгүй шашнаас ч давтсан өргөн хүрээтэй дээд ухамсарын түвшний ойлголт гэдэг нь гарч ирж байгаа. Шашин бол юу юм? Тэр дээр нэг эд шидийн нэг хүч байна. Тэр бидрийг гуйхаар залбирахаар туслаад байна, ивэгээд байна гэсэн л нэг ийм дорой ойлголт байгаа. Тэгээд бараг мухарс сүрлөө халтарчдаг. Гэтэл эн чинь тийм биш байгаа байхгүй, сүнслэг байдал биш. Өнөөдөр 5D энергийн мэдээллийн эрен эрхэлж яах гэж хүмүүс яриад байгаа чинь энэ сүнслэг байдал руу л явж байгаа. 3D-гээс л материалын байдлаасаа сүнслэг байдал руу л шилжиж байгаа хэлбэр байхгүй. Түүнээс мугар сүг, шашин шүтлэг тэр дээр нэг өөр хүч байна биш. За, ингээд энийг харьцуулаад гараад ирсэн. А энэ сүнслэг байдал ажлын байран дээр хэрэгжихээрээ сүнслэг дуудлага, сүнслэг гишүүнчил болж гарч ирдэг. Сүнслэг дуудлага гэдэг нь юу юм? Утга учиртай байдал. Одоо хүмүүс хэлж шít. Оо, би төрийн байгууллагад ажиллаж байгаа гарцсан. Утгагүй. Өглөө болгон зүтгээл ажиллаад байна, үр дүн байхгүй. Яг хүнд ч тусуулаад байгаа үр дүн байх. Надад бол тийм үн зөндөө таарч. Өө, би нэг компани байгуулаад зөндөө л явлаа, болохгүй байна. Одоо боли. Жаахан олон нийгэмд, улс оронд тустай юм хий. Эн чи юу вэ? Нөө сүнслэг байдал ажиллаж эхэлж байгаа. Олон түмэнд хэрэгтэй, олон нийтэд тустай үйл хийхээр энэ өөрөөр хэлбэл монголчуудын энгийн яриагаар буяны үйл чинь энэ сүнслэг дуудлага байна. Аль л болох 10 хүнд тустай ажил хийжсэн бол одоо 100 хүнд, 1000 хүнд, үндэстэн ард түмэндээ туслана гэдэг бол, дэлхийд туслана гэдэг бол тэр сүнслэг байдал яваад байгаа байхгүй. Тэгээд сүнслэг гишүүнчил. Чи минь яаж яана, би чинь яаж яана, алив чи энийг хийх гэж байна уу, би туслая, би дэмжиж. Эн чинь сүнслэг гишүүнчил буюу ямар нэг нөхөрсөг, найрсаг, элэгсэг дотн хамт олонны нэг эдис нэг гишүүн гэдгээ мэдрэх, бусдын бусдаар хүндлүүлж хайрлуулах энэ хүний үндсэн хэрэгцээ. Энийг л энэ сүнслэг гишүүнчил гэдгээр илэрхийлж байгаа юм байна л. За, ингээд энийгээ би ингээд Чингис хааныхаа шинжүүдтэй холбосон. Тэгтэл энэ маань ингээд ийм одоо уулзаад уулзаад тэр шинжүүдийг би хуваагаа тавьчихсан баг. Харгалзах харгалзахаар. За, ингээд ер нь бол Чингис хаан маань бол оюун санааны манлай, хэв шинжийн хувьд бол оюун санааны манлайлагч юм байна. Тийм ч учраас энэ их том үйлийг бүтээсэн юм байна. Оюун санаа хүчрхэг байгаагүй хүн бол одоо харал та, оюун санаа хүчрхэг биш, мэдлэг боловсрол дорой хүмүүс яаж амьдарч байна? Амь зуулгыг харахад ямар байгаа вэ? А гэтэл оюун санаа хүчрхэг хүмүүс яаж амьдарч байна? Энийг бид нар зүгээр л практикаас энгийн нүдээр харчиж болно. Энэнд бол баталгаа шаардаад байх юм байгчгүй гэж бодож байгаа. За, тэгээд Чингис хааны хэв маяг, манлайллын хэв маяг амьдралд хэрэгжүүлсэн яг одоо арга барил нь юу юм бэ? Ер нь ингээд өнөөдрийг хүртэл манлайл судлалын шинжлэх ухааны энэ онол арга зүйг ингээд өнөөдөр хүртэл хэрэгжиж ирсэн гол зарчмыг харахаар энэ хэв маяг бол нөхцөл байдалтай уялдаж яригддаг. Тухайн нөхцөл байдалтай. Манлайлагчийн өмнө тулгарсан нөхцөл байдалтай уялддаг. Тэгэхээр зэрэг энэ нөхцөл байдал гэдэг тодорхой байж болно. А гэтэл энэ манлайл судал юу гэж үздэг вэ гэхээр, за, манлайлалт бол энэ юу гэж үзэж байгаа нэхэр зэрэг бүх нөхцөл тохирдог буюу бүх нөхцөлд үр дүнтэй байдаг тийм одоо төгс төгөлдөр шилдэг удирдлагын арга гэж одоо байхгүй. А харин тухай тухай нөхцөл таарсан оновчтой үр дүнтэй арга гэж байгаа. Тэрийг л зөв сонгож, мэдрэмжтэй сонгож хэрэглэх нь манлайлагчийн амжилтын үндэс гэж ингэж үзэж. Тэгэнгүүт манлайллын олон хэв маяг гараад ирдэг. Ийм хэм маягууд байна. Ерөнхийдөө тоймлол дотроо задрахаар бас олон задарна уу энэ. За тэгээд манлайлагчийн ур чадвар бол ердөө л энэ олон манлайлын хэм маягуудаас яг тухайн нөхцөл тохирсныг л үр дүнгээ өгч чадахын л сонгож хэрэглэх нь манлайлагчийн ерөөсөө гол ур чадвар болчихж байгаа. Дахиад энэ юутай холбогдох вэ? Яг тэр тухайн нөхцөл байдлыг зөв үнэлээд, зөв мэдрээд, хурдтай яг тэр нь таарсан оновчтой үр дүнтэй аргыг хурдтай сэтгэж бодож олоод энэ л таарах ингээд шийдвэрлээд хэрэгжүүлж чадна гэдэг бол дахиад оюунтай бол. Юу хэлж яах нэхэр манлайл бол өөрөө яг энэ бүхнээс харахад тухайн нөхцөл түргэн дасан зохицож хариу үйлдэл үзүүлэх чадвар л оюуны чадвар. Үйлдэхээс өмнө оюуныхаа төвшөнд энийг хийж чадах хэрэгтэй болчих. За тэгвэл энэ бүхэн яадаг гэхээр энэ бүхэн хамгийн сонирх нь тодорхой нөхцөлд. Тодорхой нэг нөхцөлд. Тодорхой нэг нөхцөлд. А тэгвэл тодорхойгүй нөхцөлд яадаг юм бэ? Яг өнөөдөр их шиг. Гадаа байгалийн өөрчлөлт маш ихээр явагдаж байгаа. Уур амьсгалын өөрчлөлт маш ихээр явагдаж байгаа. Технологийн дэвшилттэй холбоотойгоор бидний амьдрал, оршил, үйл хэрэг минут секундээр хэмжигтэй хурдтай болж байна. Тэгээд үйл явцууд маш хурдтай өрнөж байна. Энэ ерөөсө тодорхой ингээд тогтоод байх юм байхгүй болчих. Одоо тэгээ тэрнээс болоод бидний оршин амьдрах үйл хэрэг, нийгэм тэгж яриулгүй манай дэлхийн хүртэл ийм тодорхойгүй байдалд орж байна. Одоо яах юм болоо? Энэ Монгол яах юм болоо? Монголын гарц шийдэл юу юм болоо? Яах юм болоо гэсэн маш олон таарна. Дэлхий дээр ч ийм байдал үүсэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид хаос буюу тодорхойгүй нөхцөлд шилжчихсэн. Ийм үед ямар манлайл хэрэгжих юм бэ гэж. Ийм үед квант манлайл хэрэгжинэ гэд 21 оноос хойш эрдэмтэд энэ онолыг боловсруулж эхэлсэн байна. Яагаад квант манлайл? Квант манлайлын онолын үндс нь квант физик. Квант системийг тодорхойлдог үндсэн дөрвөн зарчим байдаг. Нэгдүгээрт квант холбоос. Монгол гэрийн хоёр хаяанд битгий хэл, орчлын ертөнцийн хоёр хаяанд байгаа хичнээн их тэр бум жива гэрлийн жил явах тийм хол зайд байгаа квант бомс энэ хооронд мэдээлэл яг хажуудаа гараа атгаа зогсож байгаа хурдан дамждаг. Хурдан дамждаг. Энэ бол орчлонгийн бүх юм холбоотой оршдог гэдгийг илэрхийлсэн. Өөрөөр хэлбэл систем буюу нэг гэр бүл гэдгийг илэрхийлсэн. Квант холбоос. Энэ квант холбоос. Өөрөөр хэлбэл системээс гадуур юу ч оршихгүй. Гэр бүлээс гадуур юу ч оршихгүй. Дэлхийн гэр байна уу, галактик гэр байна уу, орчлон гэр байна уу, байгууллага гэр байна уу, өрх гэр байна уу? Ерөөсөө л гэр. Систем. Тэр систем гэдэг үгийг чи Монгол онолд гэр гэж хэлсэн байна. Тэгэд системийн онол руу бууж. Ингээд менежментийн системийн онолтой таардаг. Дараа нь тодорхойгүй зар. Юу? Тэгээд хамгийн гол нь энэ холбоос. Энийг алсын зайн холбоос, квант холбоос гэдэг. За гэхдээ хамгийн аимшигтай нь Эйнштейн алсын зайн аимшигт үзэгдэл гэж нэрлэснийг энэ квант холбоосыг. Юу гэж хэлсэн гэхээр энэ зөвхөн холбоос биш, хамаарал байна. Энд баттгонтой холбоостой нэг квант бом ертөнцийн нөгөө захад байхад намайг энд цагаанаар будахад тэр нөгөөх автоматар хар болж идэг. Намайг сунгаад өндөр болгоо тавихад тэнд автоматар намхан болж идэг. Ийм эсрэг холбоос. Энийг квант орооцолтон гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл квант холбоос ямар хол зайнаас хамаарсан хамаарахгүй яг нэг дор хамт байж байгаа юм шиг мэдээлэл дамждаг ийм хүчтэй квант холбоос. Энэ бол системийн онолыг илэрхийлж байгаа. Дахиад энэ квант холбоостой бөөмс нэгэнд нь жоохон өөрч оруулахад нөгөөх нь яг тэр даруй адилхан өөрчлөгдөх мөртөө эсрэгээр өөрчлөгдөж байна. Энийг орооцолтон гэдэг. Энэ квант орооцолтооны бидний нүдэнд харагдж байгаа хэлбэр бол эхнэр нөхөр хоёр. Эхнэр нөхөр хоёр RM2 бий баг. Нэг нь R байхад нэг нь M. Тэгэхээр энэ квант орооцолтон энэ квант холбоос бол энэ системийн онолтой ингээд явц цавдаа. Чи бусад бүх юмтай, орчлонд байгаа бүх юмтай нэг атом, нэг молекул үлдээхгүй чи бүх юмтай холбоотой байхаас гадна бас хамааралтай байдаг. Чамаас бүх юм хамаардаг. Гэтэл өнөөдрийн нийгэм яаж вэ? Чиний тех ямар хамаатай? Чи над ямар хамаатай? Чиний чи ямар хамаатай л гэдэг. Гэтэл би гэртээ нөхөртөөгөө хэрэлдээд ирэхэд миний стресс ажил дээр нөлөөлдөг л баг. Энерги нь нөлөөлдөг л баг. Хамааралгүй юм байхгүй. Хэн нэг удирдагч буруу шийдвэр гаргахад багт нь байгууллагт нь нөлөөлж л байдаг. Энэ хамаарал. Энэ бол системийг илэрхийлдэг. Дараа нь тодорхойгүй зарчим. Энд бол квант физикийн хамгийн гол хүн ойлгодгүй эдрэгтэй хэсэг энд байдаг. Одоо квант систем гэдэг чинь микросистем. Атомаас цааших. Молекул ч ордоггүй энд. Микросистем, атом, атомыг бүрдүүлж байгаа протон, нейтрон, электрон, протон, нейтроныг бүрдүүлж байгаа гурван төрлийн эгэл бөөмс кварк гэдэг ингээд цааш яв. Тэгж жагаад бүр квант дээр очдог. Тэгэхээр атомаас цааших ертөнцийг л квант систем буюу микросистем гэдэг. А гэтэл бидний энэ амьдарч байгаа ертөнц чинь макро ертөнц. Макро ертөнцид онгоц хаана нисэж гэн, яаж хаа аль аль координацийн цэгийг дайраад явж гэн, миний алхах, машин явах, сар нар явах бүх юм байна. Бүгдийг харж болно. За 10 минутын өмнө сар энд байсан, одоо энд байна. Дахиад цагийн дараа хаана байх вэ? Тооцч болно. Яагаад гэвэл тэр биднэрт харагдахаас гадна тэр тодорхой зүй тогтол хуулийн дагуу хөдөлдөг. А квант физикт макро ертөнцид ийм байдаг бол бүх юм тодорхой. Ньютоны 3 хуулиар, Эйнштейний харьцангуй онолоор тодорхойлдог. А гэтэл микро ертөнц буюу квант системд бүх юм тодорхойгүй байна. Хамгийн амар нь энэ тодорхойгүй. Тодорхойгүй, харагдахгүй тэр. Тэр онгоц нисэж байгаа шиг, машин давхиж байгаа шиг харагдахгүй. Навч хийсээ дунж байгаа шиг харагдахгүй хүнд. Тэгээд ямар ч хууль зүй тогтолгүй. Тэгэхээр микро ертөнцид, микросистемд яадаг вэ гэхээр аливаа квант бөөмийн төлөв байдал, хөдөлгөөн, байрлалыг тодорхойлохын тулд зүгээр л магадaltaг. За энэ нөхөр энэ хавьд нэг байж магадгүй. Нэг магадлалын орон зай сонгож аваад тэн дотроо л хизээ гарч ирэхийг хүлээн үхээс тэрийг удирдах болтгоо. Тэгээд энэ дээр үндэслээд энэ ажиглалтын нөлөө гэдэг юм орж ирсэн. Физикт, квант физикт. Юу гэхээр одоо би юуг тайлбарлах гэдэг юм гэхээр голыг хэдүүлээ урсж байгаа сайхан урсгал голыг квант орчин гэдэг, квант орон гэд үзье. Тэн дотор нэг бөөм явж байгаа. Тэгэхдээ эрэг дээр ил гарч ирэхгүй. Тэр доор байгаа загас ч юм уу. Магадгүй алтан загасны үлгэрийн загас. Тэр доор явж байгаа. Тэгээд өвгөн эмгэн өвгөн очиод дуутахар хөөрхий гараад ирнэ. Тэр чинь байхгүй гэсэн үг шүү. Тэр усан дор байгаа. А байгаа мөртлөө бидэрт харагдахгүй, энэ нь тодорхойгүй. Тэр хаана байгаа, яаж хөдөлж байгаа, ямар хурдтай яваа бидэрт харагдахгүй, энэ нь тодорхойгүй байдал. А тэгвэл өвгөн очиод дуудангууд гараад ирнэ. Тэгээд гараад ирнэ биднэрт харагдана гэдэг чинь тэр ил болчих. Далд байснаа ил болчих. Тийм учраас квант физикт юу гэдэг вэ гэхээр аливаа квант систем ил далд бодит хоосон хоёр төлөвт зэрэг оршдог. Ил далд бодит хоосон хоёр төлөвт зэрэг оршдог гэж квант физикт энийг нотолсон. Тэгэхээр нөгөө голын усан дотор загас доор хөвж явна, нөгөө тодорхойгүй байдал, нөгөө далд байгаа хэлбэр бидэрт харагдахгүй. А тэгээ голын усан дээр очиод баттхан тэрийг ажиглах юм уу? Нэг хэмжилт хийх юм уу? Ингэх үед тэр нэг ил болоо гараад ирдэг. Тэр тодорхойгүй байдалд байхдаа өөрийнхөө байж болох бүх төлөвт нэг зэрэг оршдог. Тодорхойгүй хүнд харагдахгүй мэдэгдэхгүй төлөвт байхдаа тэр бөөм өөрийнхөө байж болох бүх төлөвт нэг зэрэг оршдог бол хэн нэгэн очиод ажиглах юм уу? Хэмжилт хийх үед тэр нэг төлөвийг сонгоод гараад ирдэг. Тэр нь юу гэсэн үг гэхээр ажиглан хэмжилт хийнэ гэдэг чинь тэнд мэдээлэл харилцан үйлчилж байгаа. Тэгээд алтан загсны өвгөн очиод ой алтан загсаа наашаа гараад ирээ би ирлээ гэхээр зэрэг нөөдөг чи өвгөний дуудлага тэр мэдээллээр гүүгээ гараад ирж байгаа. Ил болоо гараад ирж. Ингээ тэгэл өвгөн яваад хөр нөөдөг чи усан доор ороод тодорхойгүй байдалд ороод нөгөө олон төлөвтэй зэрэг оршиж явж. Тэгэхээр хамгийн амар нь энэ тодорхойгүй байдал энэ микросистемүүд, квант системүүд тодорхойгүй байдал 196.4% байдаг. Квант физик тогтооцсон орчлон ертөнцийн 68% нь хар энерги байна. Нүдэнд харагдаж үзэгддэггүй, баригддаггүй хар энерги байна. А 10 хэдэн хувь нь вэ? 23% нь вэ? Юу хар матери гэдээ бас нүдэнд харагдаж үзэгддэггүй матери байна. Ердөө 4.6% нь бидний одоо матери гэж нэрлэдэг бит бодит зүйлс байна гэдгийг квант физик нотолцсон. Өөрөөр хэлбэл тэр 96.4% чинь тодорхойгүй байдал буюу тэр далайн голын устай адилхан тодорхойгүй байдал. Тэн дотор юмс бүх төлөвтэй зэрэг оршоол тэн дотор байж байгаа. Хин нэгэн мэдээллийн холбоос үүсэх үед л тэр гараад ирдэг. Нэгэн бодит төлөвт илрээл гараад ирдэг. Тэгэл мэдээллийн холбоос саллаа буцаал тодорхойгүй байдалтай шилжиж. Энийний нэг хэлбэр нь Хүн үхэж дахид төрөөд байгаа юм. За энэ миний яриул ингээд квант шилжилт рүү ороод бүр нүсэр болчихно. Энийг ойлгохгүй. Тэгэхээр энэ тодорхойгүй зарчим чинь систем дотор өрнөж байгаа процессыг илэрхийлж байгаа. Оршихуйн зүй тогтлыг илэрхийлээд байгаа. Квант систем дотор өрнөж байгаа оршихуйн зүй тогтлыг энэ тодорхойгүй зарчим илэрхийлж. Нэг ихэнхдээ далд ороод тодорхойгүй болоод хаяа нэг тохиолдолд тодорхой болж гарч ирээл. Тэгэл бид нар яадгүй. Шинжлэх ухааны судалгаа тодорхой болсон дээр нь л ажилладаг. Тодорхойгүйг нь хайчдаг. Тэгтэл квант физик өөрөө өнөөдөр тэгээ энэ тодорхойгүй байгаа тэр бүх төлөвтэй зэрэг байгаа тодорхойгүй чинь л өнөөдөр бидний яриад байгаа даалд ухамсарч гинүү, зүм бэлэгч гинүү, юу ч гинүү. Гэтэл энэ оюун санаа л байна. Энэ оюун санаа одоо хар энэ гадаа байгаа Улаанбаатарт байгаа бүх юм, дэлхийд байгаа бүх юм бидний тархин дотор мэдээлэл хэлбэрээр байж байгаа. Бид тэр олон төлөвийн аль руу ч шилжиж болно. Америкт очино гэвэл бид нар билет аваад нисээд 2 хоногийн дараа Америкт гэдэг нэг төлөвтөл бодит төлөвтөл гараад ирнэ. Хөдөө сумын төвд очино, малын зах дээр очино гэл давхиал очиод гэхэд 2 хоногийн дараа бид нар өөр нэг төлөвтэй гараад. Бидний дотор мэдээлэл хэлбэрээр бүх төлөв оршиж байдаг. Бүх төлөв оршиж байдаг. А ямар нэг мэдээллийн холбоос үүсгэхэд тэр үүссэн мэдээллийн холбоостой холбоотойгоор л нэг төлөвтөө бодит матер болж ил гарч ирдэг. Ингэж квант систем бодит хоосон буюу одоо ил далдын хооронд чөлөөтэй шилжиж оршдог юм байна. А гэтэл хүн төрлөختөн бид нар өнөөдөр хүртэл бодитын тэр төрхөн зуур ил гарч ирсэн бодит болж гарч ирснийг судалсан. Тэгээд өөрөөр хэлбэл бид нар орчлонгийн 4.6%-ийг судалсан. Тэгээд 4.6%-ийг судалсан таньсан мэдлэгээрээ онол мэдлэгээрээ бид нар 96.4%-ийг шийдэх гээд байгаа байхгүй. Тэгээд энэ систем чинь гадаа мухардаад байна. Дээр нь энэ суурийн иргэншлийн нийгэм чинь байгалийн хуулиуд, ийм байгалийн хууль, байгалийн системүүдийн оршихуй хуулийг зүй тогтлыг танихгүйгээр хүмүүс өөрийнхөө санааг логик зөрчилгүй тайлбарлажгаараа тэр нь онол болж хөгжөөд тэгээ хүний санаагаар эн чинь явахаар нэг хэсэгтээ нэг хэдэн жилдээ хэрэгцсэн ч гэсэн 10 20 50 жилийн дараа эн чинь хүчингүй болоод байгаа байхгүй. Харьцангуй үнэн байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө 4.6% матер буюу харьцангуй үннийг шин чанарыг судалчаад тэрүүгээрээ мөн чанарыг одоо амин чанарыг ингээд тодорхойлох гээд оролдоод байгаа. Тэгэхээр бидний мэдлэг хүрэхгүй байх гэсэн. Бидний хэрэглэж байгаа онол болохгүй. Тэгээд суурийн иргэншил чинь дандаа нийгмийн онол буюу хүмүүсийн өөрийнхөө үзэл санааг логик зөрчилгүй үндэслэсэн. Өмнөх эрдэмтдийн бүтээл дээр логик зөрчилгүй үндэслэсэн ийм юмараа ингээд нийгмийн онолуудыг зохиож гаргаж ирээд тэр зохиомл онолуудаар нийгэм явахаар ингээд 100 жил, 200 жил, 400 жил явсан ч гэсэн өнөөдөр гацчаад байгаа. Шийдэл байх хаана. А гэтэл манай Монголын нийгмийн систем яасан гэхээр яг ингээд дандаа байгалийн онолууд дээр явсан. Энийг би дараа нь тайлбарлая. Тэгэхээр энэ тодорхойгүй зарчим гэдэг бол энэ манай энэ менежментийн процессын онолтой одоо нягт уйлж байгаа. Нэг тодорхой болоод нэг тодорхойгүй. Тодорхой бас юм дээр л ажиллаж байгаа байхгүй. За дараа нь энергийн төлөв. Нөгөө нэг голын ус шиг ийм квант орон дотор чинь нөгөө квант бөөмс гэдэг чинь ерөөсөө атом молекул биш. Квант бөөмс гэдэг чинь энергийн нэг юм жоохон уялцэл байна. Энергийн нэг жоохон ингээд нэг шангаа орхооны голын шалбаагийн дотор ингээд гөрүүлзээд гүдэг штэ, гөрүүл мөрүүл шиг. Энерги нэг жоохон гөрүүлсэн тийм тасархаа, жоохон богинохон тасархааг л энэ юу квант бөөмс гэдэг. Тэгээ тэр квант бөөмс гэдэг чинь хүнд нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй, тоологдохгүй, төөлөгдөхгүй, эмжигдэхгүй. Тэгээд өөрөөр хэлбэл хоосон төлөв. Тэгээ тэр чинь ерөөсөө энергийн төлөв. Тэгээ байн гөрүүлзэл долгилол хөдөлжээд учраас давтамжтай. Тэгээд энэ яаж юм нэхэр зэрэг нөхцөл байдлуудыг байн өөрчилж. Энэ тогтворгүй энэ хөдөлгөөн одоо агаарын урсгал шиг, салхи шиг, эсвэл бол одоо нэг уян зүйл шиг ингээд байн хөдөлгөөн. Энэ чинь системийн доторх оршихуйг харилцааг ингээд байн өөрчилж байдаг. Нөхцөл байдлуудыг өөрчилж байдаг. За тэгээд дараа нь энэ квант потенциал нөгөө тодорхойгүй байдал бүх одоо төлөвтөө нэгэн зэрэг оршиж байгаа юм чинь физикт нь супервайзашн гэж нэрлэдэг. Супер байрлал гэж. Яагаад супер гэхээр бүх төлөвтөө нэг зэрэг оршиж байгаа учраас. Тэгээд саяхан 8 сарын сүүлээр Швейцарын Женев хотод байгаа олон улсын онлайн физикийн судалгааны төв СЭРН гэдээ байж байгаа. Том дэлхийн номер 1 лаборатори байгаа. Тэр лабораторид дөрвөн эрдэмтний баг том туршилт тавиад юуг баталсан гэхээр урд нь онлоор батлагдсан виртуал бөөм гэж юм байсан. Виртуал бөөм гэхээр та нар одоо мэдж байгаа. Тэр чинь бодит юм биш. Зүгээр л дэлгэцэн дээр харагдадаг голограм юм байна. Тэгэхээр тэр виртуал бөөмийг онлоор баталж авч ээжэтэл сая тэр дөрвөн эрдэмтний туршилт яасан гэхээр тэр виртуал бөөм бодит бөөмсөд энерги импульс дамжуулж байгаа буюу нөлөөлж чадж байгааг баталсан. Бүр эмпирик туршилтаар батлаа гаргаад ирсэн. Өөрөө тэр виртуал бөөмийг би бол одоо бидний ярьдаг даалт ухамсар, даалт ертөнц сүнс гэж ойлгож. Тэр хар матер, хар энерги гэж ойлгож. Тэгээд тэр нөгөө хоосон буюу ямар ч хүчгүй гэж бодож исэн зүйл чинь бодит бөөмсөд нөлөөлөөд энерги мэдээлэл өгөөд байгаа байхгүй юу? Хилжүүлээд. Өөрөөр хэлбэл хоосон нь бодитойгоо иргэшээж гин гэсэн. Хоосноос энэ хорвоогийн бүх бодит юм үүссэн. Хоосон бол мөнхийн үнэн. Бодит юмс бол хавар ургаад намар хагдардаг өв сургам шиг харьцангуй юм, хуурмаг юм, сарнаад алга болчдөг. Бодит юмс. Энэ хорвоо дээр хамгийн хуурмаг юмс бол бодит юмс. Харин физикт энерги хадгалагдах хууль байгаа. Мэдээлэл хадгалагдах хууль. Бид нар үхэхэд бидний махан бие энэ энерги нь сарнаа задардаг ч гэсэн бидний мэдээлэл үлддэг. Тэр хадгалагдаад үлдсэн мэдээллийг л бид нар оюун санаа гэдэг байгаа, сүнс гэдэг байгаа. Бидний амьдралынхаа турш сурсан, судалсан, туршлагдсан, ухамсарласан бүх юм, бүх мэдээлэл нийлээд нэг цул болж байгаа. Тэр хадгалагдсан цул мэдээллийг л бид нар сүнс, оюун санаа, сэтгэл, амин чанар гэд өөр өөрөөр нэрлж ирсэн байна. Одоо энэ ойлголтууд нэгдэх цаг болсон байна. Квант физик, физикийн шинжилгээ ухаан өөрөө ийм хол явцсан. Харамсалтай нь тэгээ харалт одоо 110 хэдэн жилийн өмнө энэ квантын онол нэгдсэн. Квантын онол нэгдэд 70-аад оны сүүл үеэс энэ компьютер, интернет болж амьдралд нэвтэрч гарч ирсэн. 80-аад оны их үеэс мэдээллийн технологи хөгжиж эхэлсэн. А өнөөдөр квант онолын дараагийн онол, квант таталцсан онолыг физикчид нээх гээд 100 гаруй жил хичээж ажиллаж. Хамгийн анхны нээх оролдлогыг Эйнштейн хийсэн. Амжилтгүйц. Яагаад гэвэл квант физикээ оруулаагүй ч. Тэрнээс хойш олон эрдэмтэд энийг нээх гэж хичээсэн. Тэгээд эцэст нь Стивен Хокинг гэдэг бидний бүгдээрээ мэддэг агуу эрдэмтэн энэ онолыг нээх гэж насаа зориулсан. Манай физикийн академич намс руугаа энэ онолыг нээх нэг аргаар нь үдсэн. Бүгд бүтлгүүцсэн. Одоо математикийн шинжилгээ ухаан дууссан. Математикийн шинжилгээ ухаан дууссан. Математикийн шинжилгээ ухаанд байдаг бүх аппаратыг хэрэглээд энэ онолыг нээх гээд чадаагүй. Квант татслын онол гэж. Квант онолын дараагийн онол. Квант онолын ачаар бид нар өнөөдөр компьютертэй, интернеттэй, гар утастай болсон. А квант таталцлын онолоор бид нар хиймэл оюун ухаантай болох ёстой. Гэтэл технологи нь төрүүлээ өгчсөн квант таталцлын онол нэгдээгүй. А гэтэл квант таталцлын дараагийн онол байгалийн нэгдмэл онол гэж байна. Бүх юмны онол гэж байгаа. Байгалийн нэгдмэл онолын нөгөө нэр нь бүх юмны онол. Тэр болоогүй байна. Квант таталцлын онол нэгдэг учраас физикт дараагийн онолыг нээж чадахгүй. Тэрэн дээрээ суурилж нэгдэх учраас. Гэтэл би бол олон жилийн судалгаанаас юу гэж үзсэн гэхээр энэ Чингис хааны нээсэн уялгын онол гэдэг бол энэ квант таталцлын онолч байна, энэ бүх юмны онол байна. Энэ хоёр нэг онол байна гэж. Ингэж тэгээд физикийн бүх юмар нь ингээд одоо тайлбарлаад харьцуулсан судалгаа хийгээд яг энэ ном шиг ингээд тавьчихсан байгаа. Харамсалтай нь одоогор Монголд ойлгох юм уу? Ойлгосон ч зөвшөөрөх хүн олдохгүй байна. Тэгээ яваандаа болох байлгүй дээ. Тэгэхээр энэ квант потенциал гэдэг чинь ийм хүчтэй, хил хязгаар байхгүй, орон зай байхгүй, цаг хугацаа байхгүй. Тэгсэн мөртлөө өөрийнхөө байж болох бүх төлөвийг өөртөө чингээч гэсэн хачин хүчирхэг оюун санаа тэнд явж байгаа байхгүй. Тэгээд тэр оюун санаа чи хамгийн гол нь бодит бөөмсөд энерги өгөөд өөрийнхөө энерги чинь мэдээлэлтэйгээ хамт явж байна. Энергийг бид нар сайн муу гэж ялгаад байгаа нь агуулж байгаа мэдээлэлээс нь хамаарч байгаа. Мэдээлэл нь худал мэдээлэл бол муу мэдээлэл, муу энерги, а мэдээлэл нь үнэн бол сайн энерги байхгүй. Тийм учраас энерги явж байгаа бол цаана мэдээлэл байгаа. Тэгэхээр зэрэг тэр энерги мэдээллүүд чинь нэгдээд ухамсар болоод бидний сүнс болоод сэтгэл болоод оюун санаа болоод явж байгаа. Тэгээ тэр чинь өөртөө бүгдийг багтаац. Одоо харал та бид нар энэ нүднийхээ хүүхэн хараагаар энэ орчлонд байгаа бүх материйн матер чинь бидний нүдээр ороод тархинд орохгүй байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө материйн мэдээлэл нь бидний нүдээр ороод тархинд ороод тархинд дахиад нэг виртуал ертөнц үүсчихэд байгаа шүү дээ. Бидний тархин дотор дахиад нэг виртуал. Гэтэл тархинаас гадна сүнсэн дотор дахиад нэг виртуал ертөнц байдаг. Бидний ажилласан, амьдрсан, туршлагдсан. 3 настай хүүхэд хятадын 3 настай хүүхэд гарч ирээд тэр төгөлдөр хуур Бетховений симфоник яагаад тийм мундаг тоглоод байгаа юм? Яагаад Монгол хүүхэд 3 настай гүйж гарчаа шууд морин дээр мордоод сая тэр нэвтрүүлэг гарлаа шүү дээ. 3 настай хүүхэд яагаад морин дээр шууд мордоод уралдааны морь унаад сумын наадам төрүүлчихэж байгаа юм. Эн чинь эцэг дээдсээсээ гадна өөрөө өмнө олон төрөл энэ үйлийг хийцэн. Бэлэн мэдлэг чадвар авьяас гэж байхгүй. Зүгээр л өмнөх төрлийн чинь хийж үйлдэж явсан бэлэн мэдлэг чадвар хадгалагдсан байгаа мэдээлэл, тэр мэдээлэл ашиглаж чадж байгаа юм. Авьяас байхгүй. Энэ квант онолоор бол ийм л юм байна лээ. Тэгэхээр энэ тэр бүх төлөвөө өөртөө нэгтгэжсэн тэр тодорхойгүй төлөвгээ дагаад дотор чинь тэр чинь бодит биш хоосон төлөв байна. Хоосон гэхээр тэр оюун санаа байна. Оюун санаа гэдэг нь бидний өчнөө олон төрлийн амьдралын мэдлэг чадвар, туршлага, ухаарл, гэгэрэл нийлээд мэдээ хадгалагдсан мэдээлэл байна. Ердөө л физикээр ингэж тайлбарлаж байгаа. Энэ чинь ерөөсөө асуудал биш байна. За ингээд квант онолтой манай менежментийн энэ одоо онолууд ингээд өөр ингээд үе үеэрээ ингээд ороод сайхан яагаад тэр ард цааталт нь квант манлал би бүгдийг ярьж амжихгүй. Ингээд квант манлайллын зарчмууд, онолууд, үзэл санаануудын төвлөрөө гараад ирсэн. Квант манлайллын бол 21 онд үндэслэгдсэн. 2021 он. 24 оноос овоо эрчимч хөгжиж байгаа ийм онол байгаа шинэхэн. За ингээд эндээс би харуулсан энэ квант системийн энэ зарчмууд дараа нь менежментэд одоо авч үзэж байгаа нарийн төвхтөө цогц дасан зохицох систем гэж ямар систем бэ гэдгийг тэнд харуулж байна. Цаана нь энэтэй зохицсон манлайллын одоо ямар зарчмууд хэрэгжиж байна гэдгийг ингээ гаргаад ирсэн. За дараа нь квант манлайллын 12 зарчим гэж байна. Энэ доор нэг сурвалж байна. Данах цохоор гэдэг энэ эрдэмтэн боловсруулсан. Тэгээ энэ 12 зарчим нь яг хувь хүн дээр ирж байна. Нөгөө квант онол, квант манлайллын зарчмуудыг яг хувь хүн дээр авчираад буулгаад яг юу хийх юм гэдэг юм гараад ирсэн ингээд. За ийм байна. За энэ ном дээр одоо бүгд байж байгаа учраас. За ингээд квант онол, квант манлайл гараад ирсэн учраас Чингис хааныхаа манлайлтай дахиад харьцуулсан. Харьцуултал энэ зарчим нь энэ араа. За тэгтэл квант манлайллынх нь тэр байна. Чингис хааны манлайллынх нь тэр байна. Ингээл ерөөсөө. За ял ялгүй нэг хэлбэрийн төдий ял ялгүй үндсэн агуулга юу н одоо бүр яг ингээд уулзаад гараад ирчих байгаа байхгүй. За тэгээд энэ бүхнээс бол би ямар ойлголтод хүрсэн гэхээр Чингис хааны манлайл бол хүндрэлийг системийн боломж олгон хувирах ухааныг биднэрт өгөх юм байна шүү. Квант онол 100 жилийн өмнө нээгдсэн. Чингис хаанаас хойш 700 жилийн дараа нээгдсэн боловч Чингис хаан 700 квант онол нэгдэхээс 700 жилийн өмнө түүрний квант манлайллыг хэрэгжүүлсэн, практик удирдлагынхаа үйл ажиллагаанд хэрэгжүүлсэн байна. Тэр хүн яагаад ийм манлайлагч байсан гэхээр оюун санааны хувьд хүчрхэг байж тодорхой нөхцөлд ч оновчтой аргыг авч одоо оновчтой сонгоод хэрэгжилж чадаад үр дүнд хүрч чаддаг тодорхойгүй нөхцөлж. Чингис хааны үед нийгэм улс төрийн нөхцөл байдал тодорхойгүй байсан. Яг нь мэдэгдэхгүй. Яг өнөөдрийн бид нар шиг. Би тэгээ ажиглаад байгаа. Яг Чингис хааны үеийн тэр өөрийнх нь хувийн ойр орчны нийгмийн нөхцөл, дэлхийн нөхцөл баахан ийм даймаа яваал одоо ерөөсөө хаа хаана нэг юм тодорхойгүй, яах нь мэдэгдэхгүй. Тэгтэл яг тэр хүн ирээл энэ манлайллыг хэрэгжүүлээд ингэсэн байна. А гэтэл одоо өнөөдөр ч гэсэн яг түүх давтагч чинь манайх дотооддоо ч юм байна, гадааддоо ч юм байна. Яг энэ тодорхойгүй нөхцөлд ямар одоо манлайл, ямар удирдагч гарч ирж, ямар манлайл хэрэгжүүлж эдээс аврах юм. Бид нар удирдагчаа хүлээгээд сууж байгаа ш. Нэг нэг хэлэхэд дотооддоо ч гадааддоо ч. Трамп удирдагч болж үзэх гээд болохгүй байна. Тэр хүн хитрхи муухарлаад байна. Ба Путин удирдагч болж үзэх гээд явж байгаа боловч хүчхүүдэд байна. Ши Жинпин эндээс ашиг горчих гээд хараад сууж яана. Ингээд бид нар өөр өөрсдөөрөө дүгнэлт хийж болно. Тэгэхээр энэ чинь болохгүй шүү дээ, тэ. За ингээд. За тэгээд эндээс бол юу гэж бодсон гэхээр аливаа тодорхойгүй байдал хүний тарих оюуныг шалгадаг буюу шалгуур болдго юм байна. Тодорхойгүй нөхцөл, хүнд нөхцөл, бэрхшээлтэй, сорилттой нөхцлүүд бол ерөөсөө л бид нар зовлон тулгархаар яах вэ? Яах вэ гэдэг шин. Яах вэ гэдэг чинь тархиал дайчилж байгаа. Оюунол дайчилж байгаа. Тэгэд оюун л биднэрт гарч шийдлээ. Тэгэл өөрийн мэдлэг оюун хүрэхгүй болохоор нэт рүү ороод мэдээл хайгаад мэддэг чаддаг хүнээс зөвлөгөө аваад сураад асуугаад ном мом олж уншаад ингээд. Тэгээд мэдээл олсныхоо дараа тэн дээрээ боловсруул тэгээд нэг оюун дүгнэлтэнд хүрээд тэрэн дээрээ үнсэл шийдвэрээ гаргаад асуудлаа шийдээд явдаг. Тэгэхээр ерөөсөө л хэн оюуны хувьд хүчирхэг байна, тэр агуу их үйлийг бүтээн, хэн одоо агуу их үйлийг бүтээж чинь тэрний оюуны хүч өндөр байна л гэдэг одоо ийм юм эндээс харагдчих. За ингээд Чингис хаан 700 жилийн өмнө Квант онол нэгтгэс 700 жилийн өмнө яагаад квант манлайллыг хэрэгжүүлчих вэ? Тэр хүний оюун санаан дотор юу байваа? Тэгэд би бол мөнх тэнгэр шүтлэгтэн. Өөр барих юм байхгүй чи манай хааны чинь бичиг үсгч байхгүй бүдүүлэг. Би одоо энүүхэндээ гэж хэлэхэд Чингис хаан дээд сургууль дээр би нэг олон жилийн өмнө нэг эрдэм шинжилгээний хуралд очсон. Чингис хаан бол бичиг үсгчгүй харанхуй нөхөрчтэйгээ зогсож исэн эрдэмтэн байгаа шүү дээ. Алуурчин гэдэг үг бол энэ баруунд бүр төгсчихсэн. Би Америкт очиод нэг 3 шинжлэх ухааны доктор еврей 92 настай өгөнтэй мэтгэлцээ сууж исэн. Шууд миний өөдөөс алуурчин гэж хэлсэн. Эндээс юм босоод тэгээд би хэлс чи эрдэмтэн биш. Чиний мэдлэг 100 жилийн өмнөх мэдлэг байна. Чи хоцрогдсон байна. Танаа Америкийн ийм эрдэмтэн манай өнөөгийн ертөнцийг үндэслэн Чингис хаан гэж ном бичээ. Энэ нь дэлхийгээр бестселлер болоод Чингис хааныг алга ташдаг болж байгаа. Чи тэгэхэд энэний тухай мэдэхгүй. Чи Жакийг мэдэхгүй. Ийм л юм яригдчихсэн. Тэгэхээр зэрэг одоо бид нар бас жаахан оюун санаандаа бас жаахан анхаармаар байгаа хгүй хаана. За ингээд Чингис хааны мөнх тэнгэр шүтлгийг би энэ ер нь юу вэ гэд ингээд хандсан. За ингээд хандаад би энийг Чингис хааны мөнх тэнгэр шүтлэг оюун санааны манлайллын хооронд нөгөө сүнслэг байдал, сүнслэг дуудлага, сүнслэг одоо гишүүнчлэлээр нь ингээд харьцуулаад ингээд энэ харьцуулсан юм хийгээ. За номон дээрээ бол бүр харьцуулсан, наривчилсан шинжилгээнүүд нь бүр бүтнээрээ орцсон байна. За ингээд энийг хийгээ гаргаад энд би одоо өөрийнхөө санаагаар юу ч яриаггүй. Дандаа судалгааны үр дүн ярьж. Дандаа наривчилсан одоо харьцуулсан судалгааны үр дүн ярьж. За дараа нь би нөгөө квантынхаа дөрвөн зарчимтай Чингис хааныхаа мөнх тэнгэр шүтлгийг харьцуулсан. Бас л ингээ уулзаа гараад ирд юм байна. За тэгээд дараа нь би энэ мөнх тэнгэр гэж юу вэ? Энийг тодорхойлж одоо олж үзэх гэж хичээсэн. За тэгсэн чинь энэ Сорогтон бэх хатын алтан дэдгэрээ судар дээр юм. Мөнх тэнгэр гэдэг бол огторгууд гэрэлтэн эрчим хүчээ бидэнд өгч байгаа нийтдээ ийм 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 тооны одны гэрлийн эрчим хүчний дээд нэгдэл юм аа л гэж. Ерөөсөө мөнх тэнгэр гэдэг бол орчлын ертөнцид байгаа бүх одны гэрлийн энергийн дээд нэгдэл гэж. Доод нэгдэл гэхээр зэрэг юмны хэмжээ л нэмэгдээд идэг юм байна. Дээд нэгдлэхэд тэр юм хувирчдаг юм байна. Өөр юм болоод хувирчдаг юм байна. Тэгэд однуудын энерги однууд орчлонд байна уу? Байна. Байгальд байна уу? Байна. Тэрнээс гэрэл цацарч байна уу? Бид нар нүдэрээ харж байна. Тэр гэрэл энергитэй, энергитэй. Тэр энергиуд нэг газар нийлээд хувираад өөр юм болсон байна. Тэр энергийн ард мэдээлэл байгаа. Тэгээ би дахиад хэлчихье. Монгол тэнгэр шүтлэг, мөнх тэнгэр шүтлэгтэй холбоод үзэхээр орчлонд байгаа бүх матери, тухайлбал би, та нар бүх юм энэ энэ дэр яагаад гэрэл цацруулахгүй байгаа од шиг. Яагаад гэвэл бидний оршихуй мэдээлэл 100% үнэн болоогүй учраас бидний энерги гэрэлтдэггүй юм байна. Харин однуудын оршихуй мэдээлэл 100% үнэн болохоор энерги нь гэрэлтээ цацардаг юм байна. Хүчтэй болдог юм байна. Тэрийг монголчууд тэнгэр гэж нэрлэсэн байна. Тэр гэрлийн энерги буюу 100% мэдээлэл нь үнэн болоод энерги нь гэрэлтэж байгаа зүйл. Энэ орчлон хорвоод одноос өөр юу ч гэрэлтэхгүй. Гэрэл цацруулахгүй. Тэрийг л монголчууд тэнгэр гэсэн байна. Тэгэхээр харин тэр однуудаас гарч байгаа тэр үнэн энерги мэдээлэл чинь нэг газар нийлээд мөнх тэнгэр болсон байна. Оюун энерги мэдээлэл биш хувираад оюун санаа болсон байна. Тэрийг мөнх тэнгэр гэж нэрлэж. Тэр одны энерги мэдээллийг туйлын үнэн буюу туйлын үнэн буюу хажир үнэн гэж нэрлсэн байна. Харин однуудын энерги мэдээлэл нэг газар нийлсэн. Тэрнийг мөнхийн үнэн буюу чин үнэн гэж нэрлсэн. Тэгэхээр бид нар одоо ярьж шít. Үх төрх хоёроос өөр юу ч үнэн биш. Гэхдээ ийм үх төрх хоёроос өөр юм үнэн биш гэдэг ахаар хэн үннийг баримтлахыг хүсэх юм? Хүн хэн үнэн байхыг хүсэх юм? Хэн үнний бахархалтай байхыг хүсэх юм? Ингээд тархи маань угаагаад ингээд шинжлэх ухаан философи өнөөдөр бид нар бол хайцсангуй их судлаад хүндрэлтний хөгжлийг ийм өндөрт механикдсан, автоматсан, химэл оюун ухаанчсан, мэдээлэлсэн ийм өндөр түвшинд гаргаж ирсэн. Энэ бол талархуу штэ. Энэ бол үнэлүү штэ. Гэхдээ нөгөө гол хоёр онлоо нээж чадаагүй байгаа учраас тэр хоёр онлыг л өгүүлэгдээд байгаа хүндрэлтний юун дээр. Тэр хоёр нэгдчихвэл энэ суурийн иргэншил, барууны иргэншил бидний нүүдэл рүү л явна. Энд гацаа байхгүй хэрвээ онол нь л удирдах нь үний юм бол. Тэгэхээр бид нар нэг зүйлийг ярих хэрэгтэй. Бидний дундаж нас 70 хэд. Одоо сая хэдхэн хоногийн өмнө мэдээгээр ярьж илээ. Хүний Монголд хүний дундаж нас 76 болсон гэдэг. Гэтэл та нар хардаа манай орчлын ертөнц үсэд 13.7 тэрбум жил. Манай нарны манай галактик үүсээд 9 тэрбум жил. Манай нарны аймаг үүсээд 6 тэрбум жил. Манай Дэлхий үүсээд 4.5 тэрбум жил. Манай дэлхий дээр амьд организм үүсээд 3.8 тэрбум жил. Тэгээд манай дэлхий дээр ухаант хүн үүсээд сая жил. Оюун ухаант хүн анхны Homo sapiens-ууд буюу оюун ухаант хүн үүсээд 170 мянган жил. Сүүл үеийн Homo sapiens буюу оюун ухаантны оюун ухаант үүсээд 70 мянган жил. Гэхдээ тэгээд энэ болъё. Тэр тэрбум жилүүдийг хар та. Байгалийн системүүд яагаад ийм тогтвортой байгаа юм? Гэтэл та бидний дундас нас яагаад дөнгөд далхан байгаа юм? Яагаад нийгмийн системүүд тогтворгүй байгаа юм? Тэгэхээр тэр байгалийн системүүдэд нэг өөр хууль, өөр зүй тогтол үйлчлээд байна шүү дээ. Тэр маш сайн үнэн хууль, үнэн зүй тогтол үйлчлээд байгаа учраас тэр системүүд тийм удаанаар оршиж байна. Гэхдээ тэгвэл бид нар байгалийн системээс л үлгэр жишээ авах хэрэгтэй байна шүү дээ. Өөрсдөө бид нар дундаж насаа 150 болгож чадахгүй, 500 болгож чадахгүй байхад бид нар тэр хэдэн тэрбум жилээр насалж байгаа байгалийн системүүдээс үлгэр жишээ авах хэрэгтэй. Тэнд хэрэгжиж байгаа онол хуулиудыг авчирч хэрэглэх хэрэгтэй. Тэгжээж бид нар оюунтан болно. Тэгжээж бид нар ухаантан, гигантан болно. Хүн төрөлхтөн Homo sapiens-ууд болно. Гэтэл бид нар ингээд цаг хугацаа яваад идэг. Өнөөдөр ирсэн сайн боловч бид нар дутуу байна. Болоогүй байна. За тэгвэл тэр мөнх тэнгэрийг таньж нээсэн онол нь уялгын онол гэж. Энэ хараараа уялгын онол нь олон зүйлийг нэгтгээд би тэр номон дээр тодорхой бичсэн ба. Олон зүйлийг нэгтгээд ахуй биеийг үүсгэнэ л гэж. Ахуй бие гэдэг нь соёолон морь байгаа. Ахуй бие гэдгээ соёолон мориор ингээд бэлэгдсэн. Тэр соёолон морь гэдэг чинь амьд амьтан байна. Хурдан амьтан байна. Хүчтэй амьтан байна. Тэгвэл нийгмийн системийг хурдан хүч, соёолон морь шиг хурдан хүчтэй амьд болгодог тийм онол байна. Тэр уялгын онол. За тэгэнгүүт тэр онолыг цаана бидний төмөн үлзийнхээ буюу мөнхийн хээ гэж ярьдаг, олзын хээ гэж ярьдаг төмөн наст хээгээр ингээд товчолцсон. Тэр нь 10-ын систем байна. Оройд нь их засаг байна, толгойд нь. Тэгэд энэ 10 зүйлийг нийгмийн оюун санааны талд хамаарах 10 зүйлийг нэгтгэхэд тэр нүүдлийн соёл гэдэг үр дүнг бий болгоцсон. Дахиад ард түмний үндэстэн ард түмний материалын ахуй талд нь хамаарах 10 зүйлийг уялгын онолоор нэгтгэхэд бас л толгойд нэгтсэг баг. Тэгэд сан буюу одоогийнхоор бидний төсөв, үндэсний баялаг, дотоодын нийт бүтээгдэхүүн энийг гаргацсан баг. Тэгэд Чингис хааны ахуй төр гэж яриад байсан учир нь энэ байгаа байхгүй юу? Ахуй биеийг үүсгэдэг уялгын онолоор энэ төрийг байгуулсан учраас ахуй төр гэж яриад байна. Ахуй бие гэдэг нь амьд бие, амьд биеийн соёолон морь, соёолон морь нь монголчуудын шүтээ. Тэгэд ахуй төр ингээд нийгмийг материаллык болон оюун санааны хоёр ахуйтай буюу хоёр амьтай болгоцсон. Ердөө хоёр амьтай болгоцсон. Одоо манад ам байх. За амьтай болохын тулд яадаг юм? Энэ 10 10-аараа ингээл нэгдээд явдаг юм байна. 10 10-аараа нэгдээл явчихдаг юм. За ингээд энэ бүхнээс би товчлоод одоо номын нээлт учраас нөгөө физикийн онолуудаа гаргаж ирсэн, сонгодог он, физикийн сонгодог онолууд. За энд бол одоо Ньютоны онол тэргүүтэй. Цахилгаан соронзон, молекулын, оптикийн гэдэг одоо бүх бидний дунд сургууль заалгасан тэр онолууд энэ сонгодог онолууд дотор байна. Ньютоны сонгодог онолууд нэгдснээр бид нар механикцсан. Хүний үйлдвэрлэн бүтээх үйл ажиллагаа механикцсан. Бид нар уурын хөдөлгүүртэй болсон, бид нар галт тэрэгтэй болсон, бид нар машинтай болсон, мотоциклтэй болсон. Бүх юм механикцсан. Сонгодог онолууд энэ материйг бүтээсэн, шин чанарыг бүтээсэн, харьцангуй үнийг бүтээсэн. Дараа нь сонгодог бус, физикийн сонгодог бус онолууд нь квант онол, квант цацлын онол гэдээ миний сая ярьдаг. Квант онол нь нэгдсэн. Тэрний үр одоо өнөөдөр бид нар компьютер, гар утас, интернет, хиймэл оюун ухаан гэдээ ашиглаа явж байна. А квант цацлын онол нь нэгдэг боловч хиймэл оюун ухаан нь бол энэ квант цацлын онолын үр дүн юм байна. Нэгдэг боловч технологи нь хөгжсөн. За энэ бол энерги мэдээлэл буюу мөн чанар, туйлын үнэн. А тэгвэл байгалийн нэгдмэл онол бол нэгдэггүй. А байгалийн нэгдмэл онол нэгдэг учраас тэр оюун санаа гэдэг юмыг хүн ойлгохгүй. Тэгэд амин чанар, мөнхийн үнэн. Тэр оюун санаа нь өөрөө амин чанар, альва имийг амьлуулагч, үүсгэгч, бүтээгч. Энэ эр бэлгийс. Эр бэлгийс байхгүй бол үр тогтохгүй. Хүүхэд бий болохгүй. Эс гэдэг чинь өөрөө мэдээллийн ор. Удамшлын мэдээллийн ор. ДНК-д нь удамшлын мэдээлэл байдаг. РНК-дад нь тэр хүн ухамсарт амьдралд ороо явахаар амьдралынх нь мэдээллүүд бичигддэг. Уламжлалын мэдээлүүд. Тэгээд амьдралын явцад тэр дөрвөн амин хүчлийн молекулуудаар дамжаад тэр мэдээлүүд хоорондоо нэвтэрж идэг. Тэгээд сүнс рүү хуулагдж идэг. Хадгалагдж идэг, архивлагдж идэг. Сүнс гэдэг чинь бидний мэдээллийн хаард байгаа. Ийм л юм байна лээ. Тэгэхээр энийг бид нар байгалийн нэгдмэл юу квант таслын онол байгалийн нэгдмэл онолыг нээгээг учраас энэ оюун санааг одоохондоо ойлгохгүй, энэ мөнхийн үнийг ойлгох. Гэтэл Чингис хаан энийг нээгээд чи ингээд ятс. За тэгвэл энэ Монгол онолтой бас таарад. Миний энэ 20 хэдэн жил судалсан энэ Монгол онол. Энэ сонгодог онолууд бол гэрийн онол буюу системийг байгуулдаг онол. Байгалийн системүүдийг байгуулсан онол. Энийний гол амин чанар нь хамтын хариуцлага гэж юм байгаа. Манай энэ менежментийн манлайлалын хамтын манлайлалтай бүр үе зайгүй нийцдэг. За дараагаар нь энэ мон онол гэж байгаа. Бид нарыг бусад ард түмнээс ялгаатай Монгол болгосон онол. Энэ бол оршихуй онол. Аливаа системийн оршихуй онол, оршин тогтнодог онол. Энэ бол ухамсарын онол. Ард түмний ухамсарын онол, энерги мэдээллийн онол. Засан төвшдөхгүй онол юм бэл. Засхан онол юм бэл. Дараа нь энэ байгалийн нэгдмэл онолтой энэ Чингис хааны уялган онол дүүцээд байгаа. Тэгээд байгалийн системүүдийн нэгдмэл байдал оюун санаа амийг бий болгоод хүнийг амьтай болгоод байгаа, амьд биесийг амьтай болгоод байгаа юм нь ердөөл тэр оюун санаа буюу мэдээлэл байгаа. Харин тэр мэдээллийн түвшин ямар түвшинд байхаас хамаарат өвс юм уу, ургамал юм уу, амьтан юм уу, мал юм уу өөр өөр амьд бий болдго юм байна. Энэ мэдээллийн түвшин л эцсийн бүгдийг шийдэж. За ингээд хэмжээсийнх нь хувьд тавихад бол манай энэ алтан дээд гэрээ судраас бол энэ гэрийн онол бол 3D хэмжээс буюу материудыг илэрхийлж байна. Энэ мон онол бол энэ байгалийн системүүдийн оршин тогтнол, ухамсар, оюун одоо ухамсарыг илэрхийлж байгаа. Энэ бол 7D ингээд тэгтээ үнэн шүү. Зүгээр энерги мэдээлэл биш. Зүгээр бидний энерги мэдээлэл бол 4D, 3, 5D, 6D гэх. А нөгөө үнэн болсон үнэн мэдээлэл нь үнэн болохоор энерги нь гэрэлтэж байгаа. Тэр юу бол гэрэл бол 7D байгаа. За ингээд дараагийнх нь бол оюун санаа нь 13D гэдэг. Монголчууд мөнх тэнгэрийн тоог 13 гэж хэлдэг. 13-ыг мөнх тэнгэрийн тоо гэдэг. Энэ чинь хэмжээс байна. Тэгсэн чинь яг физикийн онолтой таарад байгаа юм. Одоо монголчууд чинь 408 зохис гээд орон зайг илэрхийлж байна. Гэтэл дээшээ доошоо нэмэгдэнэ. Ингээд 408 зохис дээр дээшээ доошоо 2 зүг нэмэгдээд орон зай гэдэг чинь 10 хэмжээстэй. А гэтэл цаг хугацаа физикийн шинжилгээ ухаан нэг л хэмжээстэй гэж үзчихсэн чинь сая сэрэн тэгсэн бас нэг судалгаа цаг хугацаа нугардаг, хугардаг, эргэдэг, буцдаг буюу 3 хэмжээстэй гэдэг баталсан. Гэтэл нөгөө 13-ын тооны чинь 10 нь орон зай нэгдэж байгаа юм. 3 нь тэр цаг хугацааны 3 хэмжээс нэгдэж байгаа. Ингээд энэ хоёр бол нийлэхээр 13-ын тоо болдог. Ингээ мөнх тэнгэрт хураагддаг. Гэхдээ мөнх тэнгэрт орчлонгийн бүх юмны энерги мэдээлэл байна. Орчлонд байгаа бүх юмны энерги мэдээлэл мөнх тэнгэр байна. А орчлонд байгаа бүх юм үүсэхдээ энерги мэдээлэл нь мөнх тэнгэрээс ирж тэр энерги мэдээлэл нь өөрийнхөө биеийг ургуулдаг юм байна. Матери буюу атом, молекул биеэ ургуулж матери болж оршдог юм байна. Энийг Хиггсийн бозон буюу бурхны бөөм гэдэг одоо нээлт бол энийг баталчихсан. Яагаад? Ерөөсөө энерги мэдээлэл сансар огторгууд гарахаараа массыг олж аваад матери болт юм байна гэдгийг одоо Хиггсийн бозоны нээлт, бурхны бөөмийн нээлт бол баталсан байгаа. Ингээд манай энэ өгд эцсийн Чингис хаанаас өмнө гэрийн онол, мон онол хоёрыг нээж хэрэгжүүлээд Монгол төрт одоо анхны төрт улсууд буюу Монгол овг аймагуд үүссэн юм байна. А Чингис хаан уялган онолыг энэ хоёр онол дээр уялган онолыг нээж хэрэгжүүлээд ингээд 13 дугаар зуунд нэгдмэл их агуу улсыг байгуулсан юм байна. Чингис хааны манлайллын үр дүн ердөө энэ байгаа байхгүй. За ингээд уялган онолоо ёсоор бол ерөөсөө манлайлагч бол системийн оюун санаа бүхэл ертөнц бөгөөд өөрөөр хэлбэл нөгөө бүх төлөвөө өөртөө хадгалж байгаа нөгөө юу нүдэнд харагдахгүй байдлаар байж байгаа тэр төл системийн оюун санаа бүхэл ертөнц өгөөд энэ чанараараа системийг бүрдүүлэх зүйлсийн хоорондох холбоо хамаарлыг хангах, хоёрдугаар системийг тодорхой бус орчин нөхцөлд дасан зохицох, тэсэж үлдэх ур чадвартай болгоч ийм одоо хүн юм байна гэж би бол одоо ингэж өөрийнхөө дүгнэлээ. За ингээд Чингис хааны манлайллын үр нөлөөг ярих ёстой. Мэдээж их Монгол улс, их засаг, нүүдлийн соёл их Монгол улс. Тэгээд энэ Юан улсын түүхийн нөхөр орчуулга 1-р батид энэ байна. Аливаа дэлхий дахны сэтгэл дүлдтэл сонин гайхалтайгаар дэлгэрэн амьдрах их Монголын алдрыг баталж өгмөө. Ад биш ийхүү сайжруулах сая миний нэгэн төрөлдөх үүрсэн үүрэг болёо. Ной төшмөд цэрэг дайчид жич хөтөч зарц хүртэл тус тусын үүргээ гүйцэтгэн чадваас мөнх тэнгэрийн хүчинд их үйлс бүтэх ажгүй гэж. Тэр хүний угаасаа л стратегийн алсын хараа нь энэ их Монгол улс байсан. Мөнх Тэнгэрийн зарилгаар байгуулах, Мөнх Тэнгэрийн уялгаан онолоор байгуулах, энэ их цэсэг нүүдлийн соёлоор бий болох энэ их Монгол улс байсан гэдгийг энэ одоо ишлээс харж болно. За ингээд ер нь бол монголчуудыг харанхуй бүдүүлэг гэж буруу ойлгож, дутуу ойлгож ирсэн. Би дахиад хэлэхэд орчлонгийн 4.6% материйг бит ертөнцийг таньсан мэдлэгээрээ цаадах 96.4% энерги мэдээлэл оюун санаа хэлбэрээр оршиж байгаа нүдэнд өртөхгүй байгаа тэр ертөнцийг одоо таньж нээж үннийг нээн илрүүлнэ гэдэг бол одоо их нэр төрийн хэрэг юм. Гэвч одоо энийг монголчууд бидний өвгдээс хийж чадсан байна гэж би бол хувьдаа үнэлж байгаа. Хэзээ нэгэн цагт ойлгогдох, үнэлэгдэх, хүлээн зөвшөөрөгдөх цаг ирэх байх гэж бас найдаж байгаа. За ингээд манай Дорж огш, Батүрл огш хоёр бол номдоо бол энэ хараа Чингис хаан их цэсэг бэлэг сургаал нийтлэх зорилт буулгажээ. Ер нь энэ үед Чингис хаан өөрөө бэлэг сургаалаа бүтээж ерөнхийд нь бичүүлсэн бололтоо байдаг гэж ингээд судалгааныхаа төгсгөлд бол дүгнсэн таамагласан байгаа. За Чингис хаан бол Алтан дэдгэрээ судрын дотор өнчин өрөөл дор өсөвч би ээжийнхэн зүнд гэгэрч өрөвдөх эцэггүй бойжвч би өвгдийн шав болж 73 суут мэдүүл зохиуг амжилт болгож моныг голлогч улсуудыг Монгол улс болгосон гэж. Моныг голлогч улсууд гэдэг нь нөгөө гэрийн онол мон онолоор байгуулагдсан Монгол төрт анхны төрт улсууд буюу бидний сайн мэдгээр Монгол овг аймагуудыг моныг голлогч улсууд гэж. А моныг голлогч улсуудыг уялган онолоор нэгтгэхэд Монгол улс болгосон байна. За энэ тухай бол ингээд энэ сударт дэлгэрэнгүй. Эрхэм ёсон засах юм, хууль ёсон засаглах юм. Эрхэм ёсон гэдэг бол энэ уялган онол, энэ мөнхийн үнэн, энэ туйлын үннийг хүүхэд багчуудад заагаа таниулаад амьдралд нь хэрэгжүүлээд ингээ хүмүүсийг ёс суртахууны өндөр төлөвт аваачих. Ёс суртахуун гэдэг чинь хин нэг хүн зүгээр ингээ бодоод би ийм бай гэд хэрэгжчихдэггүй. Бид нар архиуж болохгүй, тамхи татж болохгүй, амьдралын дайсан эрүүл мэндэд муу гэд мэдээлэдэг мөртлөө бид нар архиа уусаар л байдаг, тамхиа татсаар л байдаг, буруу зуршлаа давтсаар л байдаг. Яагаад юм? Тэр хүн ухамсрын энерги тийм үнэн болоогүй шүү дээ. Тэгэхээр яадгийг энэ хүн хизээ энэ үйлдэлийг хийж эхэлдэг гэхээр хүн гэгэрсэн үедээ. Өөрөөр хэлбэл гэгэрнэ гэдэг нь нөгөө бидний төсөө мэддэг шиг, сайн мэддэг шиг бурхан багш ууланд суугаа бясалгах явдал биш байна. Гэгэрнэ гэдэг чинь энэ судар дотор хэлснээр зүгээр л орчлонгийн оршихуй үннийг таньчих. Тэр бол гэгэрэл. Мон гэгэрэл гэж хэлж байгаа шүү бүр. Мон гэгэрэл. Орчлонгийн оршихуй үннийг таньчих. Үнэн энэ тараа өөхөх төрөх хоёр л үнэн бус нь худлаа гэж хэлэхгүй байна. Туйлын үннийг хажир үнэн гэдгийг, мөнхийн үнэн чин үнэн гэдгийг. Тэгээд та нар энэ үннийг таньчих. Тэр энерги мэдээлэл гэдэг туйлын үннийг, гэрлийг таньчих. Дараа нь гэрлүүдийн нэгдэл болсон тэр оюун санаа мөнх тэнгэрийг таньчих. Тэгээд ирэхээр хүн гэгэрээд ухамсар нь ийм үнэнд болоод ирэхээр энерги нь гэрэлтээд тэгээд нөгөө яриад хүсээд байгаа гэгэрэл чинь аяндаа өөрт чи ороод ир. Тэгээ гэгэрчхэр зэрэг хүн өөрийнхөө үг хэл үйлдэл амьдрал орших бүх юмаа үннээр үлдээд эхэлдэг юм. Тэгээд нүүдлийн соёл дотор амар амгалан байсан. Нүүдлийн соёл дотор худал хуурмаг байгаагүй. Энэ чинь энэтэй л холбоотой байдаг юм байна. Тийм учраас энэ үннийг таниулаад гэгэрүүлчихийг энэ эрхэм ёсон гэж. Өнөөдөр манай боловсролын систем, манай төр зэсэг энийг хийхгүй байна. Манай боловсролын систем бол хүн төрлөختөн анх үүсэжсэн. Хүн төрлөختөн шинжлэх ухаан үүсээгүй, мэдлэг гэдэг нийтийн хүртэл болоогүй, хийт болоогүй байх үед хүмүүс мэдлэг боловсрол тарих уян дорой учраас хоолоо олж идэхэд хүртэл ядардаг байж. Тэр үед хүмүүсийг амь зуух мэдлэг чадвартай болохын тулд мэдлэг мэрэгшил боловсрол мэрэгшил олгох боловсролын тогтолцоо эхэлсэн. Өнөөдөр хэдэн зуун жил өнгөрчөөд байхад яг тэр гарааныхаа алхам дээр л байж байгаа. Одоо үннийг таньж гэгэрүүл. Тэгтэл энэ судар дотор гэгэрсэн боловсролыг олгох гэж ярьж байгаа. Гэгэрсэн боловсролыг. Хэрвээ үннийг таниулж гэгэрүүлэхгүй бол чиний олсон боловсрол мэрэгшил хоёр бол сүйтгэхгүй зориулагддаг юм а гэдээ энэ дотор хэлж байгаа. Үнэхээр л хүн төрөлхтний олсон 400 жил шинжлэх ухаан хөгжснөөс хойш олсон боловсрол гэгэрэл хоёр сүйтгэхгүй л зориулагдаж шүү дээ. Ийм байна. За ингээд үннийг таниулж гэгэрүүлээд байхад гэгэрэхгүй өнгөрөөд байгаа нөхдүүдийг бол хуулиар хүчээр албадлагаар засгаж. Гэтэл өнөөдөр бол төр бол албадлах шүү л гэдэг байгаа байхгүй. So бүх төвшөндөө төр бол албадлах шүү. Төр бол албадлах биш байна. Нэгдүгээрт гэгэрүүлэг байна. Хоёрдугаарт гэгэрүүлээд байхад гэгэрэхгүй нөхрийг бол албадчих. Тэгээд бие засах эрдэм бэлэг сургаалд би, гэрээ засах эрдэм гэгэрсэн хүмүүнд буй, төрөө засах эрдэм суу бэлэгт би гэж. Энэ үг л миний анхаарлыг татчихсан анх. Энэ бэлэг сургаал нь юу юм бол, энэ гэгэрсэн хүмүүн хин юм бол, энэ суу бэлэг нь юу юм бол гэд тэгээд би алтан дээд гэрээнээс олсон юм аа. За ингээд одоо ер нь бол нөгөө түрүүний миний хэлдэг хагцсныг самтах бол хаан хэмээх хүн хэрэг юм, хамаг олноос жаргуул бол эзэн хэмээх хүн хэрэг юм. Энэ чинь хийж бүтээснээрээ олсон туршлага, мэдлэг, амин чанар нь байна. Түүнээс биш ерөөсөө эрх мэдэл биш, захиргааталт биш. За ингээд Чингис хаанд өмнөх үе өвөг дээдсээс нүглэн ирсэн ямар нэг эрдэм мэдлэг байжээ гэж ийм дүгнэлт одоо хийсэ. За ингээд эцэст нь бэлэг нь аргаа төрүүлдэг, арга нь бэлгээ хурцалдаг энэ арга бэлгийн шүтэн барилгыг бид нар бүгд мэднэ. Бэлэг буюу оюун байхгүй бол хүн ямар нэг юмны аргыг олж чадахгүй. Тэгтэл манлайлагч тэр нөхцөл байдал, тодорхой нөхцөл, тодорхойгүй нөхцөл аргыг нь олоод хамгийн үр дүнтэй аргыг нь олоо хийж ийн гэдэг чинь энэ манлайлагч ямар их бэлэг чанартай хүн бэ, байх ёстой вэ гэдгийг харуулж байгаа. Тэгээд арга нь бэлгээ хувцалдаг. Хэрэгжүүлсэн арга нь буцаагаад дахиад эндээ шин санаа өгч идэг. Шин сэтэл төрүүлж идэг. Энэ арга бэлгийн шүтэн барилга. Энэ ёсоор манай энэ мөнх тэнгэрийн ухаан дотор, мөнх тэнгэрийн онол дотор энэ эрдэм үгүй бол бүтээл илэрхгүй. Мэдлэг үгүй бол илэрсэн бүтээл хөгжихгүй гэж. Эрдэм мэдлэг хоёрын ялгааг хэлж. Эрдэм гэдэг чинь үнэн байна. Тэр үнэн мэдлэгээс одоо материуд бий болдог. Дахиад тэр мэдлэг байхгүй бол тэр материа бас хөгжүүлж чадах. Бид нар мэдлэг дээр л явж ирсэн. Өндөрлөгтний соёл иргэж. Одоо бид нар эрдэм рүү шилжих цаг болсон л гэдэг хэлж байгаа. За ингээд Чингис хааны биеийн бөхөр нэгийг дэлмүү, бэлгийн бөхөр мянгаыг дагуулмуу гэдэг үгийг эргэн санахаас өөр аргагүй болчих. Энэ хүн өөрөө бэлэг чанарын оргилд хүрсэн учраас биеийнхээ бөхөр дай хийгээ ялсан ч гэсэн тэрний зассан, төвштгсөн, хүчирхэгжүүлсэн үйл хэрэг нь түүний одоо 80 90%. Тийм учраас энэ хүн бэлгийн бөхөр би мянгаыг давсан шүү л гэдэг одоо ингэж чадсан, ийм практикийг хэрэгжүүлж чадсан хүн л ингэж хэлж чадна. Энээс өөр хүн ингэж хэлж чадахгүй. За ингээд Стэнфордын их сургуулийн профессор Том Питерс манлайлагч бол удирдлагын эрчим хүчний их үүсвэр байх ёстой гэж. Яг энэ утга нь энэ дээр гарч ирж наалдаж ингээд уулзч байгаа. Дахиад Калифорни их сургуулийн профессор Дональд Шоу чадварлаг удирдагч шаардлагатай ур чадвар мэдлэгийн баазтай хүмүүс байдаг гэсэн үг. Яг л Чингис хаан дээр энэ бол хангагч. За ийм юм ингээд Чингис хааны манлайл бол хүний нийгмийн хөгжлийн инновац, нээлт, өөрчлөлт, системийн шинжилгээний маш амжилттай туршлага байна гэж ингэж үзсэн. За хамгийн үр нөлөөтэй манлайлагч бол оюун санааны манлайлагч юм байна гэж ингэж үзсэн. За хамгийн үр дүнтэй манлайл бол квант манлайл байна шүү. Квант манлайл байхад тодорхойгүйгээ тодорхойгоо ер нь бүгдийг одоо шийдэж чадах юм байна гэж ингэж үзсэн. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.